Bin baca gaç zor çoğu da geçen birisi patlak. Hey yo you what's up guys TJ Ben. За тэгэхээр өнөөдөр юмч дээр хэлүүлээ. Надаас бас төдийлөг хүмүүс их асуудаг тоглоомуудын нэг болох бидний дуусаагүй ажил Toddler Reliable Delivery Service гэдэг нэг хөгжилтэй тоглоомыг тоглох гэж байна. За тэгэхээр хэрэв өмнөх 3 эпизодыг үзэж хараахан юм шиг бол яг одоо миний channel дээрээ эсвэл миний яг баруун дээр болон линкүүд нь гарч байгаа шүү. За тэгээд тэд нар л ороод үзсэн бол хэдэл өнөөдрийнхөө 4-р эпизод руу орцгоё. Тэгээд өнөөдрийн нэг сонирхолтой бас л нэг шөнийн эйсэнд гарах юм шиг байна. Тэгээд сонирхолтой delivery service тоглоомынхаа бичлэргүү орцгоё. Тэгт л өнөөдөр бичлэгтээ манай Эйлен ах тэгээ сайн дурсан Касу ах тэгээд Патр ах нар маань оролцож байгаа. Тэгээд ерөөсө Касу ах бол нэг оролцдог ус тэгээ өнөөдөр харин Касу ахыг авчирсан болохоор бас улам илүү сонирхолтой болно гэж найдаж байна. Зак тэгэхээр өнөөдөр бид нар юу хийх юм болов сайн хэлж мэдэхгүй байна. Тэгээд Ялоо мен чүшэрэч чай. За. Эпик фейл юм би. Сайн яг намайг мөрөгч байгаа фейл дэ наач та тий. Ой, фей, тэвч үй. Ой. Бүгд энэ донд. Яа. Касах. Би яагаад гэвэл ан касах патра хоёр адилах юм биш үү? Ханди юм байна. Эй, жалоо чи миний мөмнөөс тавьчиха. Бид нэг ч ингэж байгаа тодгнооч гэдэг. Гэж. За нэш юм наа. Энэ горон Горон жалсаа. Оо. Бүр огт. Юу ингэж муугаад байгаа вэ тийч одоо. За гайс. Я өнөөдөр яах вэ? Хэдүүлээ нэг хүмүүсийн юмыг хүргээд өгчих юм уу? Яах юм? За нэг нэг. Нэг дөрүлээ нийлж байгаа нэг хитэн хүргэлт хийчихв. За илүү. Яваад би машин шиг машин яваад олоод ирэй заа ёо. Би чи энэ чинь угаасаа байгууллагаас машин өгнө үү? Юу бүүт. Яа юу. Би чи. Энэ чинь угаасаа байгууллага машин өгнө үү? Уу, өстө байчих түвшинэ. Байгуулга машин машин хэрэггүй яа. За за, та тэгвэл өөр юм бидээ. Машаа бид нар энд ажилла авчи. За, касах. Уу, дайш. Эсвэл энэ касах. Нэш нэш нэш. Үсэр. Оо, за за, энд гараад бас. Уу, ямар том юм бэ? Юу ч тийгнэ. Бүгдэд toilet paper гиснаас ой. За, энэ кас. Найс цаасах ба. Зөө. Э. Өтөр форцач ээ. Дэвчэр эсрэг талаас нь би эсрэг талаас нь би за надхаа би өөрөө өргөгдөв нас тэгээ өргөж за өргөрөө одоо тэр машин руу гаргаа шийдэж оо ингэж болохгүй энд жоохон ашил болчихлоо шатрагатай гэдэг үгтэйж ярих юм болоо шүү дээ за ийш гаргаал тавьчаад өргөрг өргөрөө ээ ер уусоо дайж өргөж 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 би одоо патрах өргөөд байгаа юм санагд О. О, э. Атаа цагаан тэгэхэд атаа цагаан тэгэхэд. Оос, оо, найс. Оо, оо, э. Ата боллоо, боллоо, боллоо. Залуу. А, за. За. Атаа цагаан тэгэхэд. Атаа цагаан тэгэхэд гэж. Үшээ. Оо, оо, э. За, одоо сайхан энэээс бөөнөрөө сайхан зүгдээд. Хин нугатаа бэ. Энэ ээл лахсаа онгоч нисчээд хүрээд өгөө. Үгүй. За бэ чөлөө, бэрч энэ. Сайхан. Сайхан юугаа? Сайхан хамгаалаад яваа шүү залуучууд. Харин тийм ээ. Өтөр патер нөгөө юмны доо. Хи бүүти. Оо. Fuck. Бид мөн ямар ангрэм навш вэ? Үн ямар нач хий юу? Патер. Ее мана баха юу илүү ачаар салаа наач. Ой нама дэрла дэрла. Энийг нь унгаад гэсэн дээ. За туслаарай. Туслаарай. Оо энэ залуучууд нэрэ зүгээр. Алуу холдчихье. Ингээд өрг. За чадд юм бол ганцаар өгөө надад тавьж. Нэр юу? Нэр юу? Нэр юу? Нэр юу? За. За одоо гурван талаас өрчээ. Нэг хоёрын үсрээрэ. Тэр юу хий? Зайтай. Одоо үсрээд өшин каса хайчва.
Яасан бэ? Эд бид нэг ачаа энэ дээр гарах. Сая яхад ачаа та тонгочоо. За одоо би ч одоо би машинасаа бариад машинасаа барьчих. Please машинасаа no. Машинасаа. А за барьчих шүү. За явра. Гэ казах нача гараад. А. Ой, ийш суугаа. Наа чи 0-ын цас гэсэн шүү. Нөгөө хүн 0-ын цас болчихсон. Чи. Чи би чи. Тэнийсээ зуурхай. Зуураад унахчлаа штэ. Ой. Үшин ийм их 0-ын цасаар ямар их ямар том онж байгаа вэ? Бэр. Өөр коронавигийн үеийн хүмүүс амир. Харин тий 0-ын цас аваад. Харин тий. Хэрэг чи болж байгаа. За одоо хатаа. Танаар ийм бүтлгүй гараад байна. Тосч сайн л байна. Би ч гэсэн танаа менежер гэдэг тийм. Ажиллаж хараад сууж штий. Гэш их зүгээр алхаад төрөөд өгчих юм уу? Хөп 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 хөп. Ашиг. Оца за. Ойлгох яг тэгээ бэрэ бэж. Яг тэгээ бэрэ бэж. Би ч болоод чи. Тавча. Тавча тавча тавча. What? Яг тэгээ бэрэ л явж. Би ч болоод чи. Ой, бүр ачааг ингэж авч явна ой. Тэгээ эпик би өнөрт мэрэг гоо надаас ядаж нэгэн зураач. Ой, хоёр хоёр залгач өдөө. Айл үл чи хэлээ. Би өнөрт мэрэггүй штэ. Ой. За энэ жолооч. Ой. Жолооч. Э. За бич. Энд чи бас тээ тийм амархан ийл биш вэ? Намайг барайрай. Машин доороос чи би гараад. Боцаа машин доошоор. Арач дээрээс гоцс их цай. Харснаас. За, сайн барайрай касах. За бэр аа. Оо, ийл юм биш тээ. Сайн харснаас. Тэр касах. Ийл тах гэдэг хэвч. За иш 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 иш. Ой тавьчи. Гүгэж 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 гүгэж. Би энийг хөргээд өгчий. Ой энэ ч л биш юм уу? Харин тийм ийм ойрхон. Ате энэ баг нэг захиалагч юм уу? Аа надад ирэх хар хар. Тэ намайг барьчаад байна. Мэдээд. Биш энэ цаанаас нь бариад өгдөө. Амар арай л рейсист үзэл гаргаснаа сайн. За одоо ийш өрг. Өргөө. Өрг. Өрг. Үсэр. What? Үсэр. Оо басан. Оо. Йе оо би орч би гарчигдчих ч штий ёо. Йе. За 25-нд суугаад. Оо энэ энэ хүүхний энэ үйл хэлцэн багийг ингээ хүүхд. Яа яа. Нөө сууя л да. Ой энэ жолоочны би. Тот энэ га дийх. Яасан бэ? Машин доодох нэг хараа да. Унгаараас чинь барыг ухаалтаач үгүй нэ. Ой. Би ч энийг өргөж нийлнэ. Хатр машин дор. Аа яа. Би ч үгүй би энийг өргөж дийлэх واخ юм. Оо, салгалсан. Ир юм байж. Цаашаа. Цаашаа. Мэж мэж өргөж нийлнэ. Аа, би гараад ирсэн шүү. Би гараад ирсэн. Оо, на чи юу вэ? Энэ юу юм бэ? Сэйцэл өргөжтэй нөө. За, машин тесэрт дэлбэрт нэг юм биш үү? Том машин гооч. Эн тавчуд надад бараг бастаад байгаа. Юу ээ? Пуше. Бали би тавлаа. Оо. Чичтэй буцаахад ингэвэл мө. Хаашаа чи хаашаа вэ? За бэ чи тавчи тавчи тавчи. Айхгүй. Айхгүй чи ийшээ байж. Тавчи. Ба хар чинь. Юртөл энэ. Худлаа ирсэн. Зайлаа. Угур угур хамаа үлдсэн байна. Оо. Энэ хаалаад чал чал чи энэ олоод авсан биш бүр учир замбраан алдах байлаа лээ. Би л энийг гаргаж энэ дээр тайхаа. Би ер нь гүрүү шиг хийдэв. Оо. Тэгээ тонгочтой хөдөлгөнөө. Оо. За тэгээ чи бүр тийгээр яв цай чи. Оо яа та. Чи бараа газар самж тоглоод байгаа юм ааш. Бат хэч их машин доороос орж байна. Алиа бич. Би мөчнөөс гашвал боллоо. Алиа бич. Энэ алиа өгч. Тэгэж одоо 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 одоо. За одоо үлдсрэл эсрэл оо. Ээ. За мэдээч жолооч би.
За, өнөөхөр биш үү? Өнөөхөр биш үү? За, окей. За. Уурай казо. Окей, бичээр хөдлөх болоо биш үү? Йоо, энэ хүн нисчихдэг шүү. Өөртөө барихгүй. Харин энэ хоёлаа энэ юунаасаа барьчихад байгаа юм. Хойл яах нөгөө физикийн үйл явах юм уу? Шууд ингээд чигэрэг барьчаа чигэрэг гүгэдэх үү? Оо, гачга. Өгч ийн. За, касо зүгээр маус нэгэр нэг газараас барьчих зүгээр. Чирэгдээч. What? What the fuck? Залуусаа би нисэж чинь. Та ганцаараа нисээгүй. Уй, сайн уу? Босоо. Ер нь онлайн хав тав зүтгэх юм бол саяны бидний авч явж ирсэн юм бол тесэрт дэлбэрдэг зүйл байсан байна. Тэгээд тесрээ дэлбэрчлээ. Хоёроо, хоёроо. Чи дахиад гараад ирсэн шүү. Дээш харлаа. А? Харж байна уу? What? Яй. Чанга онж ирж. За, эйл нах, би жолоод та наадах ирсэн тэ. Би жолоод яв. За. Би түүд тариад явах. Би жолоод. Ин касх нисээл явах юм. Яа, энэ толгоон дор унчлаа. Чи тэр чи та. Нэр аюулгүй шүү. Яа, наачаа шахад хэлбэрлээ. Хэлбэрлээ. Хоо, ёо, эсэ онгад бустаа. Харснуустай. Ирдэл энэ. За би ч одоо энийг яаж ингэж байна? За касаах бол энэ дээр орцсон байна. Тэгээ унтаад байна. За би барьцаа. За барьцсан шүү яваарай. Бат шүү. Толгой. Хүшээ. Яагаад таа бай? Бат хаа. Тэр аим хол юм бит. За. За яваарай. Бич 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 үй. Но. Хоёр. Машинаас барайгүй би бирэсээ барьсан. Хэрте машинаас барьж болохгүй наа. За би тавьчихсан. Тавьчихсан. Муу наа чи нэг таран байна уу та бодоо болгох намайнысыг. Йоо, ой, намайг цохоход нөгөө. Касоти зүгээр тоглоомоо зүгээр тоглож үзээл. За машинаас барьсан уу? Харин би машинаас барьдаг бариул алгаа энэ машинд чи ядчих. Хоёр гар хоёлаа л энэ юунаас барьчихад байгаа юм. Энэ хоёр залуу намайг татж чангаагаад байна. Бич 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 бич. Тац баг тэгэл явчихдаг. Би тийч биш нэг нь үйлчлээ. Падр үйлчлээ. Бацаалаа. Кайс Тос но. Чи хаана? Машин доор. Оо, машин доор. Чи тэг юм чи мо баг. Оо яна. За зурчих, зурчих патрах. Доор доор уулзлаар тэнэ. Ой, бүлэг та. А халаас ичээ хаа. Аа. Ой яа. Оо яг. Оо ноо. Хаастай маш их дөрөн. А за би машинас барьчих шиг боллоо. Спортер машинас хайчих ба. Асан зурчих падра. Тэр яри яри яри. За зин дэлбэрлээ наач. Өтрөр машин дор. Йе. Үгүйшээ бүлтрээ донаад ах юм та энэ гүргэлтийн асных нь өөрсдөө бүлтрээд ах юм. Оо би ядчих юунаасаа машинаасаа тавьчихлаа. Энэ яг зүгээр. Тэр витрээ энэ гүргэлт хийхтэй шүү дээ. За окей за барьцсан шүү. За одоо л яг явахгүй бол би яг баасан шүү. За. Ээ. За сайн барьарэ. Юмнас казо маус нэг юм уу хоёроороо барь. Бацаа. Би контроллероор тоглоод байгаа. А тэгвэл юугаараа? Хоёр гараа өргөө зүс. R1 R2. RT RT юм уу LT гэрэ барь.
А бэр за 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 тэгэл явчих тэгэл явчих за. За яв. За. Йой. Бид түр одоо нэг хамтлаг юм ачи. Хөөе би энэ ачааг яаж зурж өвдө гэж ай дээрээсээ патрик. I believe I can fly. Goals. A few moments later. За болчи. Өнөөдөр хүргэлтийг ингээд өндөрлөө ер шиг. Биш касах наана суудаа хойлоо нэг юм. Өөр даалгавар ах уу? Яа жоох юм. Бичээ. Та зөвөр нэг юм нас бич. Би татас бити барайт. За. Бич тамаас нэг юм хойлоо тавь. Та надаас барьчаад. За касах бүтээр одоо нисгэж шүү. Та нар хоёрыг харахад бэлэн болтгүй байна. Ой, хайра. Цагцаа. Хайра. Хайра, нэш, нэш, нэш. Кин сайн нисгэ үзээ дэр уртлыг одоо наатар нисэн зөө. За, тавэр нис. Уу. Манай яра. Бум, бум. Яа. За, тав тай. За, го, го. Залуу. Аа ингээд аврагаар патер бүтээр тодорлоо. Бүтээр ятчил замаа унч нисээ. Окей, сая өрүүлэн иргсэнгүй л дээ. Энэ нөгөө өрүүлний тэнхлэгний асуудал та биш юм байна. Цас. Хайвч юм дээ. Эрт хайвч шүү дээ. Үсрэх юм. Би хараад үздэг юм. Хамтарах юм уу? Бэ би нэг үргэсэн хариулт. Дахиад ийм машин байгаа юм уу? Бага тэр дээр дээр таанц дээр ч жоохон цайтай. Йой. Эн дээрээс зүгтсэн байгаа юм хий. Чи пи пи. Чи сайн зурж байна да. Оо баярлсан шүү. Би чи машин дотор нөхсөн. Баярлаа. Патрик. Sorry. Я я. А дотор ороод би нэг кабинаас зүгч юм шиг. Йоо та ямар секс тоглож байгаа юу? Оо, касах энэ дууны та карланаас зүгчлээ шүү. Оо, энэ амар гоё юм шиг байна. За, одоо гоё юм шүү. За. Өтөр гоё юм шиг байна. Би ч энэ шараад амар шарамж байна, амар шарамж байна. Уу. Яа. Би одоо очоод шууд касахт энэ үлдээ. Хэ. Тэ чи. Хой яраа байна. За, чи чи над жоо хойртооч. Чи яаж чадчихна? Чи яаж намайг ингэж мач. За, баяр та яраа дууссан. Чи би чи цагаан машиныг босчих. Госыг гэж жолоод ч болдгүй юм байна. Яасан бэ? Нэшэ нэшэ. Чи хой хэл О гараатерс. За бэ би очила. За касах суух уу? Сууж та. Сөлөттэй хөөе. Энэ зурхай. Э он он. Э он. За лээ зүгцэн. За би билээ. Касах сууч. Очиж явна. За одоо. Энэ хоёрын тийм. За. Оо. Ва. Би өрлөсөй. Хатчи. Алтч би яг энэгээр яг гой харахад. Бит батрах. Надад туслан ширэгтэй. Чи хаана байна? Маа мууруу. За одоо одоо очиж байна. Цачуутай унах юм уу? Наа чи авралгүй болсон юм шиг байна да. Биш машин дээр очиход өөрө флип хийгээд идэж суулна. За барьцсан. За let's go. За let's go. Хамт чи. За go. Окей. Оо. За. Оо. Цаа цаа яа. Үстэц. Үша. Ой, тойрын дээр гарч ирсэн юм хоёроо. Одоо гарах чинь. За, тэн дээр гараад байна. За, хоёлын чигэр үсэрчгүй машин тага. Йоо. Хайнс. Аа. Оо за.
За, касах. Бацаарай. Бацсан уу? А за, бацсан. Яг сайн бацсан. Бацааг л харагдаад байна да. Бацсан. За, явла. Оо энэ. Оо энэ. Явя. Ий хүн авах гэж байна. Хөөе. Хавтач ээ. Үзүр. Нисчээ. Уу, го. Йоо. Йоо, машин сэсэрч байна. Яа за. Үхчих нь цааник хоёр хүн. Битэр бэлэн шүү. За, битэрийн камераар аваарай. За, яа гоё. За, гоё аавь. За, яваа. Оо, ирээд. Яа. Нэг нөхөр орилоо яваад өглөө цаашаа. Оо, яаж яах вэ? Яг ингэ ацаараа энэ. Гоо бондорё. Бичвэ. Энэ машин зурч юм чүнс да. Хани хайтай хараад. Тэвэл болчихлаа. Оо, аяш. Оо, энэ чи аа, наа чи дууралдгүй мэн, зурулдгүй мэн. Ойртонгод нэг ухаалт болчиход. За, дөрүүлээ нэг зүгж жагаад нэг ийш тийш нэг газар явах та. Би бол зүгцсэн. За яваарай. За хөдлөр. Би ер нь ингээд явчихад бол зүгээр. Тийм би бол тун. Хөөе, наа гөрөгцөн. За би үлдсэн шүү агаар дээр. Ямхаа нэрэ. Хайли үнсээ. Тайч чи яа. Машин барихч гоё юм байна. Хөөе, энд онгоц зогс тэ. А? Энд онгоц зогс тэ. Онгоц яаны. Жин уртлаа энэ юу вэ? Энд юу ч харагдаж үзэгдэх онгоцох юм. Уу. Ани ани. Ой, тийрт донгоц. Пууч мэн үе. Guys, пууч эсрэл. За, ээл нагтхаар хамтарч болоод гараад нэг гоё юм болдог. За яах. За, тэг дүүгтэй вэ. Би ханьс нь бармэрэг байна. Вилдэ. Дүүгтэй. Хоёр, манай хоёр далавч байна уу? Ба. Хайр тий дараа хөндрүүлээд. Бэлснэ. За. За айлнах гээ. За гээ. Оо. Ваа хэшид. Ой. За яарэ. Бич би ярн яах гэсэн бол. Чи би баруун зүүн юм байна тий. За шууд чигэрээ хэлээ. За. Шууд чигэрээ. Би цаарай яг гой чиглэлт хий. За чиглэл цаа. За шууд чигэр. Ийа! Ай дайди хэт яри гата. За биш тош батара тийчээ дэш тош залаа. Ийа! Жи. Хоёр дуу орлого. Бидний нислэг эрдэл энэ үү? Өө нар та гаса гинэ. Нар та энэ карта гаса гэсэн шүү дээ. Биш. Касах тэнд гой маз үлээ. Аз үлээ чиг. Энчнээс ирээд маус нэгэ бэр та. Энэ нада гал хамаа гал онтрагцсан. Маус тик. Танаш. Эд нэг сая яагаад ниссэнгүү вэ? Би доош толцтой байсан юм уу? Аврана. Үй. Маш. Танаш, ой, хоёр ихрээ. Ихрээ. Би бэрээ. Хоёр дүнээс л бэрээ. Та хоёрын бэр чатаа уу? Чи гуданч. За бич би тэгэл хамарнаас нь зүгч. Наад чи яг нисд юм уу? Ниснэ нисэн. Би яг мэдрээд байна. За би зурцсан шүү. Бисээ тэрлэх нисэн. Би зурцсан шүү. А зураг байна. Олноос нисдэл юм шүү. За зурх уу? Танаа туу. За хоёр ихэр сам зинаасаа бэрч. Чи яг тэр галан дээр зүгөр юм уу? Тийм байна. Чо? За, тэрстэй амар барьсан. За. Ой. Би чи касах барайг үү? Касах жоохон урагшчихад. За, одоо маус хоёроо. Тэр одлаа. Шал хөлхний хатгалт шүү дээ. Биш би ингэхгүй бай та. За. Би чи таахаг бай. Чи зүрхгүй цаг наага зогсоод байж тээ ганц. Аа, бэрц. Одоо бэрч шít. Оо, дэрэхгүй байх нөө.
Би ортол нэг яах гэдэг юм бэ? Татгаа гарах хэрэгтэй нэг хасаг. Ой, тэр ортлын нөхрөө чи жолоодлого болгоод байна. За бич бич би энэ тэгэл би энэ далавчнаас нь зурч л та. За зурс. Цаго. Гэсэхэр. Эхлээд тийм байна уу? Өшөө хүч байна уу? Энэ эсэхгүй. Энэ яг би надад яг нэг бодол анал байна. Дэлбэрлээ. Бис надад дэлбэрч дэлбэрч хэлсэн ч үгүй. What? Оо. Яа гатаа юм бэ? А бүр жилээд ирэв. Орд өгчгөө саваад ах юм. Оо, за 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 за. А энд хүнддээд байгаа юм байна. Хүнддээд байгаа юм байна. Бичи. Яа. Та би контент энэ дээр хэлээ. Би ганцаархан өөрөө жолоодох гэж үздэй гайс. This is for content. За бид нар хоёр дахь юм шүү дээ. За тийм моохан. Та надаа намайг яг тархуул гэж бодоод байна те. This is for content okay. За. Амд. За алдчих. Хөөе. Гороо юм чи. Хөөе. Хөөе, алдчих, алдчих. Гэс, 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 гэс. Аша, аша. Аша, аша, аша. Аша. Зам чөлөө, зам чөлөөл. Өнгөхгүй. Фуу! Тэд хилээс тээ. Хийж чи явчлаа шүү. За за. Сайн гэл та. Яаж вэ? Э, намшиж. Намшиж дэлбэр. Хөөрэж. За за, гурлаа нэг газар ягаад бичлэгээ өндөрлээ. Сайн боллоо тэгээд. Ер нь бол нисэж болд юм байна. Гэтэ дээш яаж хөөрөх учрыг би сайн ойлгосонгүй. Яа. Чик. Та бич танад анаа бич би танад дөрөөр яваад чи. Ердөөл энэ шүү дээ. Хад зүгээр л хараарай танад зүгээр. Ердөөл энэ шүү дээ. Зүгээр л. Би яг л тэгэрс нэссэн ш цай. Тэм оо ингээд жолоодод оо. Бэж бэж бэж. Би таныг хард чадсангүй. Бэж миний портлет бүр энэ цүүрлээ. Хараа л тийч нөө. Би портлет талтай. Би сай чат гэдээ дуурсан сонссно. Өө тэнд ээл нэх нисчихэд гэж жинкнэсээ. Бартлууд оо. Бартад дэлбэрсэн. Хоож байгаа дэлбэрээч. За энэ. Өөр яраалгу юу яваад ирчихлээ. За гурлаа хаан бичлэгээ өндөрлөх үү? Дөрвөлээ, дөрвөлээ, гурлаа. Энд ингэ зөксөж байгаа л бичлэгээ өндөрлөө. Юу бацаа. Хай. Нэг орд зөксөж. 2 hours later. Нарай. Би хаа. Мэр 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 За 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 бичлэг өндөрлөө. За. Заг тэгэхээр энэ хөрөд өнөөдрийнхөө бичлэг өндөрлөе гэж бодож байна. Тэгээд хэрэг цааш нь өргөжлүүлээд та 5 дахь цуурлаг гаргахыг хүсэх юм бол лайк тавчиг дараарай. Тэгээд хит хим бишээ. Хэрэг хэмжээний лайк цуглуулахаас шалтгаалаад дараах эпизодыг үргэлжлүүлэх үгүй гэдгийг шийдэх болно. Тэгэхээр таалагдсан бол доор комент зэгт бай санал хөтлөлтөй үлдээгээрэй. Тэгээ дараа дараагийн сонирхолтой эпизод руу уулзцгаа. Тэгээ манай Элнах, Казуах, Патрах нарын YouTube хуудсанд ор description зэгт байгаа болохоор ороод ёо би нэг ганц юм зүгээр ярьчих л да. Бүр дээрээ бүр мансуур болоо. Тэгээ доор байгаа болохоор ороод лайк ороод channel руу дэн ороод subscribe дараад Угра. За тэгээ дараа дараачхан сонирхолтой эпизод руу уулзцгаая. Түр баяртай. Peace out. Тийж байла. Баяртай.